Дамбайцгаано уу. Өнөөдөр миний хөргий та бүхэнд. Миний нэр Евсна гэдэг. Өнөөдөр би Куб Монгол хэлбэрээс анхныхан блог хөтлөн явуулж байна. За тэгээд манай блог бол ингээд мундаг дугуйн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөх, мундаглан сонирхолтой аялал зугаалга хийх. Тэр талаар ерөнхийдөө мундаг дугуйн талаар ерөнхий ойлголт өгөх тий. Тэр зүйлийг бол голцоо одоо сурчлах болно. За тэгэхээр та бүхэнд энэ өдөр би таарт ундаг дугуй хэрхэн бэлдэх, унахад бэлдэх, мөн баг зэргийн засвар сервисийг хэрхэн их талаар бицгаан зөвлөгөөнүүд өгье гэж бодож байна. За тэг бүгдээрээ дугуй дээр очие. За ундаг дугуй гэдэг маань ерөөхдөө тэврийн хэрэгсэл унаа болж хөгжөөд одоо 100 гаруй жил болж байгаа түүхтэй. За тэг ундаг дугуйг хэрэглээнд хэрэглэх нь маш чухал. Одоо өдөр тутамдаа хэрэглэх нь бирүүлмэнд болно, эдийн засаг. За тэгээд нийгмийн одоо олон ачаалт бүхэлдээ бол зүйл юм байнамаа. За тэг өнөөдөр би ундаг дугуйны талаар ерөнхий мэдээлэл өгье. За ундаг дугуй маань бол олон төрөлтэй. За энэ дотроос хамгийн гол 100 хэрэглэдэг төрлүүд болохоор засмал зам болон уулын дугуйнд байгаа. За засмал замын дугуйл мэдээж хөнгөн чанарын засмал зам дээр хурдан явах зэрэгтэй. За энэ дугуй. Уулын дугуй маань болохоор уул хад. За тэгээ барта зам дээр илүү тохиромжтой. Донслогоо гаргах чадвартай. Амортизатор бүхий одоо тоноглолттой болон одоо арай илүү одоо хүнд чинтэй. Засмал замын дугуйд бол тэгээ гадар нь бол юм хэд энэ дугуй маань юм хэд өөр арзгар байх хэвээр. За тэгээд өшөө болс ингээд олон ярил энд олон төрлийн дугуй бий. Одоо та бүхэн бол өнөөдөр би юу олцоо харуулах гэсэн бэ гэхээр дугуй хэрхэн бэлдэх талаар. Өнөөдөр дугуй хүмүүс зүгээр л унаа гэж ойлгодог. Дугуй бол маш их техникийн өндөр үзүүлэлт шаардлага биелүүлж явах хэвээр. За тэгээд олцоо ундаг дугуй бол унахтаа хүмүүс суудлыг бол маш зүг тааруулах хэрэгтэй хамгийн эхэлж. За суудлын үнэ өндөрт тааруулаад хөлний урт тааруулаад дээш нь доош нь болгоод тааруулж байна. За тэгээд дууны өргөн одоо энэ зөөлөн байна уу хатуу байна уу гэдэг нь хийгэн сан тааруулаад өмчих хэрэгтэй. Хэд зөөлөн бол бас дуу хаарах магадлалтай. Хэд хатуу бол донслохоотой. Мөн дуу сэрх сенс оруулах магадлалтай өндөр болно. За дараагийн юм бол тоормсоо шалгах. Тоормсыг бол байн өдөр тутмаа шалгаж ах хэрэгтэй. Яагаад гэвэл тоормс нь хүний одоо аюулгүй байдлыг хангах гол зүйл юм байна. За тэгээд дараагийн зүйл бол араа. Араа гинжээ шалгаж байна. Мөн нарааны хойдол одоо пердаж гэж ярьдаг араа шилжүүлэгч. Энийг бол маш бас араагаа ингэж сольж үзээд шалгаж ах хэрэгтэй. За тэгээд энэ гол зүйлүүд нь энэ байна. Тэгээд дугуйг л унаад явна. Тэгээд унаад явж аваад дугуйгаа ийш тийш нь үлдээх гадаа үлдээх тохиолдол гардаг. Тэр тохиолдол нь маш цойж хэрэгтэй. Гүнгэн чанарын цойж бол одоо богино хугацаанд дугуй гадаа үлдээх тохиолдол их зүгээр. Кодтай үйл саяад үйл төлхөөртэй цойж жоохон төлхөөр алга болгоч байгаа юм. Кодтай цойж мэдээж өөрийнхөө сайн мэддэг кодтай хийчихнэ. За тэгээд удаан хугацаанд удаан гадаа үлдээх шаардлагатай бол төмөр цойж үлд. U-lock гэж ярддаг. Гинжин цойж үлдээдэг. Тороос нь цойж үлдээх үед арай нарийнх болохоор заримдаа бас том тасдагчаараа тасдах магадлал нь өндөр болчдөг. За тэгээд гол зүйл маань юу вэ? Ундаг дугуйхад маш каск. Ундаг дугуйн каскийг бол маш сайн хэвэл данших хэрэгтэй байгаа. Хүмүүс бол өнөөдөр одоо нэгсэл каскгүй яваад байна. Каск маань болохоор хүний амийг бол нэг л өдөр хамгаална. Мэдээж байн унаад очиж тэмж юу авах. Тэгтэл нэг аюултай нөхцөлд харуул толгоо юм нэг юм зөх. Толгоо гэмтэх тохиолдолд энэ каск 8 хамгаална. Монгол орны нөхцөлд бол тэгэл шороо тос бол байн гэн. Тэгм маск хэрэгтэй. Ийм хүү оролтнууд амьсгалахад тохиромжтой амьсгалахад нэг тэргүй. Ийм хүү оролт маскнуудыг бол маш байн хэрэглэж байх хэрэгтэй. Гэхдээ шороо тос нь нар салхинаас хамгаална.
мал хэрэгтэй шүү дээ. За тэгээд малгай ийм өвлийн одоо энэ хүйтэн сэрүү орж байгаа нөхцөлд бол каскын дотороо нэгний малгайнд хэрэг үнсүүл зайшүүлэх зүгээр. За. За тэгээд та бүхэндээ дууны ерхий одоо энгийн зөвлөгөөнүүдийг өглөө. За тэгээд дараа нь дугуй хэрхэн хийлэх болон дугуй хэрхэн нөхөх талаар ерхий зөвлөгөө өгөх болно. Дугуй хэрхэн хийх талаар мөн дугуй нөхөхөд юу юу хэрэгтэй хэрхэн нөхөх талаар зөвлөгөө өгье. За өнөө дугуй байнгын үйл тогтмол хийдэг хэвээр. А эргээдээ тогтмол хийхээр үүдээ одоо 2.5-аас дээш одоо 4 хооронд тогтмол хийж ах хэрэгтэй. 4 баарын хооронд. За энэ бол өчн юу юм бэ гэхээр ондуудуу бас хэцгийн суул хийж болохгүй, суул ондуудуу маань хаагд магадлал болно. А тэгээд одоо энэ ондуудуу зөрүүлтийг хийлгэчээр одоо энэ нарийн хүчтэй юм хийлгэн, нарийн хүчний чиглэл ромд доош тарчин. А тэгээд бид доош авсан байх. Боо хийлэн. А боо хийснийхаа дараа бид хийгийн шалгаад хагийн гүж нэгвүлдэг байгаа. Ингэж аав. Одоо энд нь эргүүлдэг юм байгаа. Энэ бол нарийн хушуутай олготой дугуй байгаа. Энэ энийг ингэ эргүүлж суллана. Аа суллаад нүгэ хийгээд хашууга хийгээд за тэгээ ингээд сүгчэн. Тэнгүүд одоо ингээд заалт гараад ирнэ. Ингээд заалт бол одоо шинэ 3.4 мөрөгийг зааж байгаа. Энэ хангалттай гэсэн үг. Анис бол яваа дугуун баг нуу хит хатаа бол бас чангатаа дөргөөд явдг юм уу дугуун сис оролцдог. Өдөө өшөөтэй ондуу дугууны дугуу яаж хийх вэ? Нарилаа тагаа авна. За тагаа өдөө өшөө маань ийм байгаа. За дотроо ингээд дарангууд ингээд хийм гардаг. Ийм байгаа. За энийг болохоор өдөө өшөөндөө хэрэглэнэ. Өдөө өшөө хийлээ. Сайн дарлаа сүхлөө. Энийг бол янз бүрийн тайлалд авах юм. Нарийн хөшөөс өөр эргүүлээд авах юм байхгүй. Суул хийлэн. За ингээд хийлчлээ. Сүхлөөс уудын дугаар 2.5 3 орд хэлэхэд бүгд тохиромжтой.